хэвлэл мэдээлэл болон янз бүрийн мэдээлэлс ингээ харахаар ерөнхийдөө арх тамхины татвараас 60 тэрбумыг олоод тэтгэр тэтгэмжийн доод хэмжээг өсгөнө гэдэг мэдээг цацагдаад байна л да. Яг ийм одоо төсөөлөл ер нь явж байгаа мөн. Өөрөөр хэлэх юм бол тэтгэр тэтгэмж нэмэгдэхээр бас тийм боломжийг яаж харж байгаа вэ? Цалин нэмэгдэх боломжийг яаж харж байгаа вэ? Энийг нэгдүгээр нь асуумаар байна л да. Хоёрдугаар нь тэр оюуд толгойн одоо валют одоо ингээд Монголын бүх банкудаар орол долларын ханш нэлээд багасна гэдэг одоо PR гэдэг юм уу, реклам гэдэг юм уу эсвэл мэдээх гараад байна л да. Тэгээ энийг одоо энэ төсвийн өрөөний мэдээлэл одоо орж байгаа үед тооцсон уу? Төсөвдөө ер нь энийг тооцож шийдсэн үү? Хэрвээ тэр байдлаараа юм бол 4 тэрбум доллар ороод ирж байгаа юм чи 2000 доллараар тооцохгүйгээр 1000 доллар юу 1000 төгрөгөөр 2000 төгрөгөөр биш 1000 төгрөгөөр бодоод ер нь шийдвэл яасан? Оюуд толгой тэр их сайхан мөнгө төгрөг ороод ирэх гээд байгаа юм бол би яагаад энийг хэлж байгаа гэхээр манай их хурлын гишүүдийн цөөхөн хүмүүс нь л энийг эсрэг үзэж байгаа чуулган дээр байгаа. Олон нь бол тэгээ ерөөсөө чуулганд ороогүй бодитоор тэрийг хараараа гэдсэн болохоор өнөөдөр бас энэ гэгээлэг юмыг нь гэгээлгээр ер нь тооцоод оруулах боломж байсан юм биш үү? Тэрийг хэрхэн тооцсон байх гэдэг надад нэг хэлж өгөөч. За дээрэс нь ер нь одоо энэ сүүлийн үед энэ уул уурхайгаас гадна бас өөр одоо бас тодорхой жишээлбэл хөдөө аж ахуй ч гэдэг юм уу тэр салбараас маш их орлого олох гэж байгаа юм шиг ойлголт бас их гарч байгаа л да. Тэгэхээр энэ бас одоо юу гэдгийг эсвэл урдын айдал яг л нэг жишгээрээ уул уурхай орлого дээрээ суурлаад байна уу? Эсвэл хөдөө аж ахуй болон бусад салбаруудыг бас оруулсан уу? Энэ асуултуудад хариулт авъя. Баярлалаа. Төсвийн хүрээний мэдэгдлийн өөрчлөлтийг ярьж байна. Өөрөө чи асуусан асуултууд эх оны төсвөртэй холбоотой учраас хариулах шаардлагагүй. Их төвшин гүшүү. Би болло. Болло. Сод үлэг гүшүү.